улсын ерөнхийлөгч хүрэлцэх өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчид оюун эрдэмтэргүүдтэй засгийн газрын зарим гишүүдийг хүлээвч уулзлаа. Уулзалтын үеэр цар тахлын өнөөгийн нөхцөл байдал түүний улс орны нийгэм эдийн засагт үзүүлж байгаа сөрөг үр давар ялангуяа инфляциас үүссэн үнийн өсөлттэй холбогдуулан яаралтай авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар ярилцлаа. Монгол улсын ерөнхийлөгч хүрэлцэх инфляцийн түвшин нэмэгдэж 2021 онд улсын хэмжээнд 13.4% хүрсэн нь бага дунд орлоготой иргэдийн амжиргааг хамгаалах шаардлагыг зүй ёсоор бий болгож байгааг онцоллоо. Иймд нийгмийн зорилтод бүлгүүд тухайлбал ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэд өрх толгойлсон эцэг эхчүүд болон бусад халамж нийт шаардлагатай иргэдийн дэтгэвэр дэтгэмжийг нэмэгдүүлэхэд чиглэсэн тодорхой шийдлийг яаралтай боловсруулж хэрэгжүүлэн ажиллахыг Монгол улсын засгийн газарт чиглэлцүүлгэлээ. Мөн инфляцийн дарамтыг бууруулахын тулд хэлийн нэвтрэн өнгөрүүлэх чадварыг сайжруулах, импортын барааны үнийн өсөлтөөс сэргийлэх, шатхууны үнийг тогтворжуулах, үнийн зохиомол хөөрөгдөлд хяналт тавих зэрэгт онцгой анхаарал хандуулж ажиллахыг ерөнхий сайдад зөвлөлөө.